бичлэгээр бүгдээрээ Солонгосоос яасан караоке задлана. Тэгээ энэ караоке цэнгүүнээ наа явуулсан. Яг тэгвэл хүүхдийн баяр болоод бүх энд ортон байгаа бит хоёр их. Аха. Эхний харсан юм аа. Энэ ардаа ийм ууцтай юм байна. Blue Moon and Co гэж юм. Йоо, нэрийг хардаа. Airwalk Green Room. Энэ утасны хуудас байх шиг байна. Энэ утасны хуудас. Чи зингүүнээсээ яаж энэ гоё нөө ингээд Аха. чигээр яваад Энэ утасны хуудас явуулсан байна. Бид та Амар гоё гэж байна. Ийм хоёр обруч явуулсан байна. Нэг нь ийм ногоон өнгөтэй, энэ шүртэй, ийм гоё хардаа. тэгээ дараа нь Нөгөө ягаан ийм ягаан өнгөтэй, ийм уршиглалдсан ийм обруч өгсөн байна. Юусан байна? За одоо Энэ амар дараа гоё. Одоо чи харахгүй зүгээр нүдэ байна. Тэгээ чи нүдэ байна. Stop getting the girl stuff. That's not fair. Биш ээ, зүгээр. Fine, first the girl stuff and then Энэ the юм boy one. Энэ стикер юм байна. Энэ нөгөө амар тогтоо байдаг шүү дээ. Тогтоо дууны дотор нөгөө юмаа бичээд хийснийхэн дараа энэ стикерээ авч ийм ягаан өнгөтэй, цагаан өнгөтэй, энэ одоо дээр нь цэцэг байна. Ийм гоё стикер явуулсан байна. I'm gonna say get this one. Now the girl stuff again. Энэ чинь girl stuff биш. Энэ би юу гэдгийг мэднэ. Зарим хүүхдүүд шүдэ угаахтай амар хурдан угааждаг. 30 секунд, 30 секунд юм амар хурдан угаа. Бич та үзье. Тэгээд энэ 2 юм уу 3 минутын цаг нэг шүдэ угаахтаа эхлээс өмнө ингэ тавьчихдаг. Тэгээ энэ цаг нь ингэ яваад яваад, тэгээ энэ цаг нь ингэ дуусахаар шүдний цаг юулсан байна. Аа. Одоо би. Йоо. За, наа чи Дараачих нь болохоор Pokemon, энэ Pokemon. Поки биш та, Покемон юм уу? Аха. Тий. Тэгээд гарандаа зүүдэг гэж та. Зүгээ Би зүгээ. зүг, би зүг зүг. Энэ арда Pokemon. Покемоны дүрийн Аха. бууч явуулсан байна. Ямар Pokemon гэж мэдэхгүй. Яг тэгвэл хараа. Бит хоёр Покемон сайн мэддгүү. Аха. Зүгээр Pikachu тэгээд Оо, амар гоё бууч юм те. Аа. Энэ амар гоё бууч шүү. Тэгээд энэ дээр болохоор Покемон гэж бичсэн юм. Аха. Pokemon. Дараа чи амар том байна. Энэ бичэн байна. Амсаж үзье одоо. Аха. Солонгосын юм бичэн байна. Дуусахгүй. Нэг нэгээгүй. Ийм солонгосын бичэн байна. Ийм савлгаатай юм байна. Дотроос нь хоёр уудтай юм гарч иж байна. Одоо энийг нь хийж үзье. Дотроос нь ийм дөрвөлжин бичэн гарч иж байна. Энэ энийг надад Бай. өгөөд. Cheers. Амсаж үзье. Мм. Бэбэ. Noise. Мм. Энэ бичэн амар гоё юм байна. Харахаар юм жирийн бичэн боловч идээд амсаад үзэхээр амар гоё юмттай. Энэ бараг шоколадтай бичэнээс амар илүү гоё юм байна шүү дээ. Мм. Энэ амар гоё амттай бичэн байна. Мм. Амар гоё юм байна. За, одоо би яаж Ой! Та сайн нэг юм харчлаа. Санамсгүй, санамсгүй. Гэтэ хамгийн сүүл гаргана. Хамгийн сүүл гаргана тэр юм. Татара татара татара. Байж та, бичэн юм уу? Аха. Potato potato cookie. Энэ бичэн биш. Чипс юм уу? Чипс гэж магадгүй, яагаад гэвэл энэ Чипс. төмсний зурагтай байна. Тэгээ энэ яг чипс шиг харагдаж байна. Тэгэхээр чипс гэж магадгүй, бичэн байж магадгүй. Онгойлгож харцгаая. Хоёр ийм уудтай байна. Энэ чипс шиг, жин чипс шиг шин байж та, бичэн шиг харагдаж байна. Ийм нэмгэн. Potato шиг хам. Энэ яг чипс шиг үнэртэж байна. За. Cheers. Cheers. Мм. Chips. Энэ яг чипс шиг, яг чипс гэж хэлэхгүй. Гэтэ яг бичэн гэж хэлэхгүй. Дахиад идэ би. Чипс тэгээд бичээний дунд нь юм шиг байна. Энэ гэхдээ амар гоё амттай байна. Яг чипс шиг, гэхдээ бичэн шиг. За. За. Энэ gummy байх шиг байна. Энэ хоор байдаг шүү дээ, тоор жимс. Тэгээ нэг нь ийм ягаан, тэгээ нэг нь ийм улбар шар. Улбар шар болохоор нөгөө peach. Хоёлаа peach тэй. Өөр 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 төрлийн. Энэ одоо ийм gummy юм байна. Ийм эрдэн чихэр. See, Энэ ардаа ийм хоёр эрзэн чихэр гарч ирлээ. Нэг нь ягаан, нэг нь шардуу. Gimme Энэ энэ хоёр чинь яг ойлон намс. Энэ ардаа ийм ийм зөөлхөн. Cheers. Бале. Тэгээ ягаан юм туршиж үзье. Доторх нь хараа. Бэлтэ. Энэ эрзэний чихэр миний туршиж үзсэн эрзэн чихрнээс бусдаас нь амар гоё юм. Cheers. Одоо энэ улбар шар. Cheers. Адилхан амтлаа ш. Тэр улбар шар peach тэгээ ягаан peach болохоор угаасаа жинхнээс ингээ амссан бол нэг ялгаа байхгүй. Тийм болохоор амар адилхан амт. Энэ эрзэн чихэр амар гоё амттай юм. Ялангуяа юм тоорны амттай болохоор За одоо миний нэг үү. Аха. За. Би онгойлгоно яагаад гэвэл Аа, Монголд идээд байсан. Энэ юм загсны кекс шиг Аха. дотор нь юм mochi шиг да тийм mochi mochi шоколад байдаг. Энийг бид хоёр туршиж үзчихсэн, өмнө нь амар гоё амттай кекс. Аха. Амар гоё амттай. Чи нэг аваад Баярлалаа. Тэгээ кекс нь загсны хэлбэртэй. Аха. Надад тэр нэм загсны хэлбэртэй кекс байж идэг. Энэ ардаа энэ самных нь урд нь ийм яцсан байгааз. Тэгээ би энэ солонгос хэлийг ойлгохгүй. Гэхдээ энэ болохоор яг жинхэнэ ийм том шүү, ийм том кекс идэн шүү гэж бичсэн байх шиг байна. Ягаад гэвэл энэ ардаа яг адилхан. Том жижигээрээ яг адилхан ардаа идэж үзье. Cheers. Okay. Муа. Энэ ардаа дотор нь шоколад тэгээ mochi байна. Энэ кекс тооны амар дуртай кекс, амар гоё амттай. Энэ кексийг 10-аас 10. Энэ амар гоё амттай. За одоо чиний аль? Энэ нэр нь Wiesen гэдэг. Wiesen. Reason. Tell a reason why. Дотор нь юм dark chocolate гэж байна. Хатуу шүдэн амар. Чад мэдчихэж байгаа юм. Яг л би өмнө туршиж үзсэн, тэгээ энэ чихэр амар хатуу байсан. Амар хичгээр өдөл шүдэн үүднэ. Cheers. Йо йо. Хийсэн мэдтэй байна. Амар хатуу чихэр, тэр амар олныг идвэл шүдэнд амар муу. Өстой гоё амттай. Чиний ээж. Энэ болохоор печень, тэгээд гадах нь болохоор шоколад байна. Ийм шоколадтай печень. Нэг талд нь зүгээр жирийн печень, нөгөө талд нь шоколадтай. Тун тун. Энэ нуутнаас 3 байна. Оо, Хазээ. нэг нь хугарсан ардаа. Энэ дотор гурван печень байт юм байна. Cheers. Энэ ардаа нэг тал нь жирийн, нөгөө тал нь шоколадтай. Энэ печень сургуульдаа юм уу? Зүгээр гадаа агаар амьсгах гэж гарах юм уу? Зүгээр гарч байгаа бол энэ печеньийг аваад өнсгтөө идэхээр амар гоё юм байна. Эсвэл зүгээр амттай юм идмээр байвал. За, энийг би өмнө туршиж үзчихсэн баха. Энэ нь шоколад. Энэ шоколадн дээр нь өсөг байгаа. Энэ keyboard шиг keyboard шиг харагдаж байгаа. Keyboard. I'm gonna eat the letter H. Harry Potter. Одоо энэ шоколад байна. Тэгээ энэ шоколадн дээр нь Z үсэг байна. Зарим нь тоо юм байна. Зарим нь тоо. Миний нэрний эхлэлний үсэг. S рүү. Энэ үсэг байна. Энэ G. Gryffindor. Би тэр G-г авчлаа. Яг тэгвэл Harry Potter дээр Gryffindor. Дэтэл дэтэл Энэ гадуураа шоколадтай байна. Тэгээ дотор нь юм печень байна. Амар гоё юм байна. Яг тэгвэл дан шоколад байхаар амар пологдсон шүү дээ. Гэтэ дотор нь печень байгаа. Тэр амар гоё юм байна. Та метр сонгоно. За. Аа, энэ Oreo байна. Аа, саяны шоколадтай адилхан, гэхдээ энэ Oreo-ны төрөлтэй. Аа. Саяны нөгөө өсгийн Аа, шоколад. тэгээд би онгойлгоно. За, чи Би мэднэ мэднэ. Энэ саяных нь амар гоё юм уу? Эсвэл энэ Oreo-тай нь илүү гоё юм уу? Тэр Бич бич. За, үсгийг харъя да. Чи аль үсгийг идмээр байна одоо? H. О байна. Биш, энэ 0 биш. Тэг байна. G байна. Тэгээд Ам байгаа юу? би дахиад энэ үсгийг идлээ. I'm getting the Q as a quiz. За, одоо Oreo-тэй төрлийн идэ. I don't like it. Яг. You read it. Just joking, but Энэ Oreo төрөл нь бас амар гоё. Энэ хоёул амар гоё юм байна. Дараа нь чихэр, энэ шоколадын ийм үрэл, тэгээд Golden. Энэ jelly юм байна шүү дээ. Энэ хардаа энэ Энэ гадагш нь болохоор golden шүү дээ. I can't wait to eat it. Энэ усан үзмийн эрзэн чихэр юм байна. I can't За, really wait. I really want to eat it right now. Ягаад? Because it tastes so good, bro. За, ийм юм байна. Ийм шоколад үрэл байна. Зөвхөн жоохон байгаа юм уу, их хийхгүйсэн. Гайгүй шүү дээ. Golden биш шүү. Мм. Яг Энэ хэлснээр Gummy биш. Яг хэлснээр дотор нь усан үзмний эрзэн чихэр байна. Амар жашлууртай. The next round. За, одоо би сонгоно. Энэ watermelon and sour bitch. Тарвусны эрзэн чихэр юм байна. Эсэглэн байж магадгүй. And you're gonna get this one. Энийг хардаа. Энэ яг тарвус шиг харагдаж байна те. Оо, амар гоё өнөртөж байна шүү дээ. Тарвусны өндөр болов? Тэгэхдээ амар гоё өнөртөж байна. Cheers. Эсэглэн биш юм байна. Зөвхөн Энэ gummy амар гоё амттай юм байна. 10 out of 10. All of them is 10 out of 10. Амар гоё амттай юм байна. Энэ хавцсан дотор байгаа амттан бүх юм солонгосынх, ягаад гэвэл солонгосоос ирсэн. Тэгэхээр юм солонгос амттнууд байгаа. Одоо энийг зарж үзье. Чипс юм байна. Солонгос хэлээр ярьдаг болохоор гэхдээ энд original гэж бичсэн байна. Тэгэхээр яг хамгийн анхны хийгдсэн. Now you open it. Энэ брендинг хамгийн анхны хийгдсэн юм байна. Чипс юм байна. Энэ юм бөөрөнхий, энэ яг бүгд шиг хардаа ийм чипс юм байна. Cheers. Wait, wait, wait. Телескоп уу? Идэх юм биш. Би сая телескоп гэж бодсон. Энэ чипс бусад чипс шиг бас чихэрлэг юм байна. Бусад чипс ийм амар давстай байдаг шүү дээ. Гэтэ энэ чипс ийм чихэрлэг чипс. Мэдра. Энэ чипсийн дотор нь шивээс байж шүү дээ. Энэ шивээс юм стикер юм уу? Can I have it? Мэдгүй. Энэ шивээс баха, шивээс юм. Can I have it? Аха. Гэтэ стикер гэж магадгүй. Аа. Энэ шивээс стикер юм байна. Та нарт ийм сармагч юм. Надад өгөө та, би харъя. Чалала шамшу. Одоо сүүлчийн Үгүй, чи угаасаа сонгож шүү дээ. Гэтэ энэ угаасаа сүүлчийн амттай шүү дээ. Тэр ойлгомжтой. Энэ чинь lychee баха, энэ lychee. Lychee гэж юмс байдаг. Энэ lychee баха. Ийм хальс шиг, хальсыг ингээд арилгаад ийм дотор нь ийм цагаан юм байж юм. Битгай мэд битгай туршиж үзээгүй, тэгээд YouTube дээр, TikTok дээр амар хоёр хараад байсан. Тэгээ усан үзмний нөгөө ясын арилгаж бодож ихээр би хараад байсан. Тэгээд битгай туршиж үзмээр байсан. Тэгээ одоо арилгаж бодож та. Баярлалаа. Тийм. Энийг хардаа ийм үнэр нь чөл гэдэг идсэн юм уу? Үгүй, энэс ид. Энэс хоёрыг идээгүй, зүгээр аман дээр байлгаад байсан. За, одоо арьсыг арилгаж үзье. Энэ хардаа Арьсан арилгаж хэрэггүй юм байна. Нарда арьсыг арилгаж үзье л хэрэгтэй. Нард энэ надаа яг энэ дотор, оо, нарда Би цагаан юм биш нарда. Арьс нь тэгээ энэ дотор нөгөө жин жин амар гоё. Доторх нь яг lychee шиг амттай. Энэ цагаан юм амар гоё амттай. Now it's your turn. Энэ болохоор хамгийн сүүлийн юм уу? Тэгээд минийх. Энэ минийх. Тийм. Энэ тэгж хэлсэн юм. Хувааштай метр хуваан хуваан заа юу. За. За, энэ хамгийн сүүлийн юм. Harry Potter юм. Tell them, bro. Хамгийн сүүлийн юм нь Harry Potter-ын юм. Өмнөх бичлэгийг үзсэн бол Мэдэр бит хоёр Harry Potter-т амар дуртай. Одоо өнөөдөр Dobby Lego. Би онгойлгож болох уу? Bro, I got it. Аа, энэ надаа энэ до энэ Harry Potter дээр гардаг Dobby гэдэг ийм одтой хүн хаа, тийм одтой. 2 дугаар анги дээр нь гардаг. Өө, бусад кинон дээр нь гардаг. Гэхдээ 2 дугаар анги дээр нь хамгийн их харагддаг. Энэ Dobby ид шиддэг. Тэгэхээр энэ торт морт хөдөлгөж болдог. Ингээд чалала чалала За. Ой, задлах амар хэцүү байна. Бид хоёр өөр төрлийн Lego хийж үзсэн. Гурван төрлийн цэцэгтэй Lego хийсэн. Мэдэр юм сансрын хөлөгтэй Lego хийсэн. Тэгээ би болохоор бас ийм том ногоон Lamborghini баха. Гэтэ ийм том машины юу хийж исэн. Тэгээ тэр амар хэцүү байсан. Энэ нь тэрнээс илүү амархан. Ихнэ one piece. Энэ нөгөө тэр стикер байна. Lego хийснийхэн дараа заах стикер. Энэ болохоор ингээд яаж хийхтэй ингэж Ямар Lego авах вэ? Яаж авах вэ? Ямар стикер наах хэрэгтэй вэ? Задаг, аха. Одоо бид хоёр гяс угсрээ. Тэгээд дараа нь та нарт үзүүлнэ. 1 тэрбум минутын дараа. Тара! Би хийгээд дуусгачлаа. Би бас тэгсэн. Тий. Энэ нь Harry Potter кинон дээр гардаг Dobby, тэр Elf. Энэ 20 дугаар ангийн кинон дээр хамгийн их гардаг. Энэ тортыг энэ чигээр ингээ нисгээд нөгөө Harry Potter-ийн авга ахын эгчэн дээр яг ингээ унгаадаг. Тэгээ нүүрэн дээр нь амар торт болчдөг. Тийм болохоор ийм торт байгаа. Тэгээд би ингээ угсарсан. Тэр дараа нь энэ болохоор Энэ- Harry Potter Амар бүр асар том могоог сэлмээр алсан. Тэр могооных нь амар том ийм баг ийм том шүд байгаа штэ. Аха. Тэр шүдийг нь аваад ингээд зөксөн, ягаад гэвэл Зүсээгүй штэ. Зоосон. Харин тийм зоосон, тэр зоох юм бол тэр нэг нэг Том Riddle гэдэг дүр байдаг. Тэрний сүнс Байхгүй бол. дахиад өхөн. Тэр сүнсний ном Tom Marvolo Riddle. Аха. Энэ нөгөө Draco Malfoy гэдэг дүрийн Аав. аав нь нөгөө энэ номыг энэ Ginny Weasley гэдэг дүр төгсөн багхгүй юу? Тэгээд Harry Potter болохоор мэдчихэд буцаагаад өгөөд, тэгээд энэ Dobby. Dobby, энэ нөгөө үйлчлэгч шиг house elf гэдэг, яг юу ч өмсөхгүй, хувц өмсөхгүй, хувц өмснө гэхдээ зүгээр жинхэнэ Homeless. Homeless биш шүү Үгүй дээ. би юм хэлээ. Dobby болохоор homeless биш. Гэтэ мөнгө байхгүй юм чинь худалдаж авч чадахгүй, зүгээр Биш ээ, худалдаж авч чадахгүй биш. Үгүй, зүгээр мөнгө зүг угаасаа өгөх ёсгүй. Тэгээ хууц байхгүй, тэгээ эзэн угаасаа хууц өгөх ёсгүй. Хууц өгчих юм бол үйлчлэгчээ зүгээр тэр гэрт нь үйлчлэхгүй, зүгээр өөрөө юу ч хийж болно. Harry Potter болохоор энэ номыг буцааж өгөхдөө ингээд оймос бэлгэлцэн байдаг. Өөрийнхөө оймсыг аваад энэ уудыг задлаад ингээд энэ легог нь аваад, энэ бас легог нь аваад, энэ легог нь аваад ээшээ хий, ээшээ хий, ээшээ хийгээд ийм зааврын ном. Бид хоёрын каргоны бичлэгийг үзсэн баярлаа. Тэр Солонгосоос ирсэн карго дотор амар гой гой чихэр, тоглоом, обруч, хувцсан, тэгээ метрын бууч нь амар гой байлаа. Тэгээ бичлэгийг үзсэн баярлаа. Баярлалаа. Баяртай, subscribe, like дараарай.